байна. За тэгвэл нийгмийн асуудал дээр ярилцъя те. Нийгмийн асуудал бол бидний хяналтын дотор байдаггүй байхгүй юу? Ихэнх хүмүүсийн санаа зовдөг одоо хийх гээд байгаа юмнууд нийгмийн асуудал яриад ядуурлыг бууруулах гал гэдэг эсвэл нөгөө тэр гудамжинд байж байгаа хүмүүсийн төлөө гомдлоод гэдэг те. Эсвэл одоо юу гэдгийг тэр авилгалын асуудал гэдэг юм хүчрхийлээ одоо гэр бүлийн хүчрхийлэх болж байна. Одоо тэнд бас нэг хүн өвхлээлгэн энэ тэнд бас нэг эмэгтэй нөхөртөө зодууллаад гин тэнд бас нэг хүүхэд одоо шарахтаад эмгэлт хөвцсөн байна гэдэг. Тэрийг бол бид нар өөрчилж чадахгүй байхгүй. А гэхдээ өөрчлөхөд нөлөөлөхөр юмыг бид нар хийж чадна. А гэхдээ бидний хяналтын дотор биш байхгүй. Хүн болгоны яаж авирлах нийгмийн одоо энэ тэнд болж байгаа өөр хүмүүсийн яаж авирлахад бидний хяналтын дотор биш. А гэхдээ бид нар нөлөөлж чадна. Тэрний юу вэ гэхээр бид нар өөрсдөө төрүүч хийлсэн хяналтын дотор байдаг юмнуудаа зохицуулаад чадчихвал бид нар нийгмийн асуудалд эргээр нөлөөлж чадах байхгүй. Тэ? Бид нар эдийн засгийн хямралыг одоо ирэхгүй байх хямрал бол ирдэг. Хүн болгонд янз янзаар тусдаг эдийн засгийн хямрал. Тэ? Цал цомхотгол болж ийн гэн тэнд явж ийн гэн цалин юу ажиллах гэн ажилгүйдэл болж ийн гэн тэгэхэд ажилгүйдэл болохтой зөвхөн ажилда одоо сайн үр дүн гаргаж чадахгүй жоохон юу чадвар муутай харилцаа муутай тэг хүмүүст л тэр ажилгүйдэл илүү ойрхон ирдэг байхгүй тэг чаддаг хүмүүсээ ямар ч хүн ажилгүй болгодгүй штэ тэ чаддаг хүмүүсээ авч үлдээл юу яд штэ тэгэхээр эдийн засгийн хямрал хичнээн нүүрлж исэн тэ ажлаа хийж чаддаг үр бүтээлтэй юмаа хийж чаддаг уур чадвартай тийм хүмүүсээ бол ямар ч хүн эдийн засгийн хямрал аврагдаад гараад явдаг байхгүй тий. Тэгэхээр юу ч нүүрлж исэн хамаагүй гадна талд иргэн тойронд юу ч болж исэн хамаагүй бид нар тэр нийгмийг бол тэр чигээр нь өөрчилж чадахгүй. Гэхдээ өөрийнхөө ирээдүйг бид нар өөрчилж чадах байхгүй тий. Одоо янз янзын болж байгаа энэ нийгэмд болж байгаа бүх юмнууд нь хүмүүс санаа зовж байгаа санаа зовж байгаа зөв. А гэхдээ хитрхи том байгаа аахгүй энэ бидний хяналт дотор байдаггүй тий. А гэхдээ эхлээд бид нар өөртөө байж байгаа ямыг сураад мэдээд ашиглаад сурчихвал тий тэр одоо юуны асуудал бол байхгүй болчихж байгаа байхгүй. Тийм учраас би одоо юу гэж хэлээд ийнэ гэхээр одоо энэ дараагийн слайд харж байна уу? Том ба жижиг бэрхшээлгээд одоо гараагүй. Ингэсгээ гарах бах. За тэгэхээр бид нар яа гэвэл өөрөөсөө том бэрхшээлийг шийдэх гээд өөрийгөө зовоогоод байдаг байхгүй юу? Тэгээ өөртөө байж байгаа хяналт дотор байдаг жижиг бэрхшээлүүдээ шийдэж чадтаа очдаг. Тэ? Том бэрхшээлийг хараад байдаг. Жижиг бэрхшээлийг бид нар шийдэх байждаг байхгүй юу? Тэгэхээр одоо энэ та гээд энэ юу голд нь байж байгаа нь бид нар өөрсдөө тэ? Тагийн би өөрөө энэ голд нь байж хаад өөрөөсөө том байж байгаа бэрхшээлийг бол би шийдэх гэж зовхын оронд жижиг байж байгаа бэрхшээлүүдийг шийдээс урчих тэ? Тэгвэл тэтгэдэггүй том болвол юу биш байхгүй. Тэгэхээр жижиг бэрхшээл маань юу байгаад байна гэхээр түрүү хэлжсэн шүү дээ тий саяны дурдсан. Одоо миний гарын дор хяналтын дотор байдаг эсвэл надаас жижиг тий надаас шалтгаалж болох ууц тэр жижиг бэрхшээлийг бид нар шийдэж сурах хэрэгтэй байгаа байхгүй. Тэгвэл бид нар том бэрхшээл тулгарсан ч бид нар давж гарч чаддаг. Том бэрхшээлийг бүр оронгоор өөрчлөх тэр хүч чадлыг бид нар өөртөө хуримтлуулчихдаг байхгүй юу? Та ганцаараа биш байт юм аа жижиг бэрхшээлүүдээ сайн юу ясаргаад айгүй амжилттай олчин зохицуулчихсараад тий жижиг бэрхшээлийг шийдэх тэр арга боломжуудыг бид нар олж хараад зохицуулаад сурчингууд олон юм зохицуулсан юм чи айгүй амжилттай болоод юмнууд нь хийгээд ундраал тий энэ тийнд амжилтууд ингээл гялцаал янз янзын боломжууд гарч ирээл өөр хүмүүсээс нь өөртөө нэгдэж боломжийн улам нэмэл тий. Тэгэхээр хамтдаа бид нэр тэр том бэрхшээлийг зохицуулах байхгүй юу? Тэ? Том бэрхшээлийг шийдэх нь ганцхан таны ажил биш байхгүй юу? Тэгэхээр том бэрхшээлийг шийдэх хэмжээний хүч чадлыг ч юм уу одоо тэр орчин нөхцөлийг өөртөө бүрдүүлээгүй тэр одоо тэр төвшин төрөн хүртлэе та өөрөө чадвартай биш л болвол том бэрхшээл танд томдоод эхлэх байхгүй юу? Том гэж харагдаад байгаа тэр бэрхшээл тэ? Хитрхи том бэрхшээл ихэнх хүмүүс яадаг гэхээр өөрийнхөө юугэ тэр хитрхи том бэрхшээлийг хараад өөрийнхөө эрчлөө өөрийнхөө бүх энергийг гарцдаал өөрөө тэрэндээ гаслаад зовоод яваад байдаг байхгүй тий. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө тодорхой хэмжээний тэр том бэрхшээлийг шийдэж чаддаг болтлоо бид нар өөрсдийгөө аягуулж мундаг болох хэрэгтэй байгаа байхгүй тий. Ерөнхийдөө болох уугүй юу тэр хүрэн хүртлэе бид нар тэр олон жижиг бэрхшээлүүдийг шийдэж зохицуулаа явцсныхаа дараа нэг өдөр та магадгүй ерөнхийдөө болоод ч юм уу тий Монголын нэгэнд яг энэ хэсгийг ингэж янзлах хэрэгтэй тэгвэл бид нар энийг зохицуулж чадна ч гэдэм үү эсвэл та одоо юу гэдэг одоо юу өөр нийгэмд нөлөөлөхөр одоо өөр ямарч байгуулгаа ч юм уу өөр хүм олон олон залуучуудыг удирдаад нийлүүлээд нэг одоо том баг бүрдүүлээд юм хийж болно шүү дээ тий. Тэгэхээр тэр бүхэн ерөөсөө
боломжтой байхгүй. Хамгийн гол бид нар өөрсдөө байж байгаа нөөц болцоогоо ашиглаж чадахгүй бол өөр хүмүүсийн орж ирсэн нөөц болцоог ашиглаж чадахгүй. Тэ? Өөр хүмүүст байж байгаа тэр боломжуудыг ашиглаж чадахгүй. А тэгээд тийм учраас бид нар нөгөө энерги алдаад, тэ? Хүч чадлаа алдаад том бэрхшээлийг шийдэж чадахгүй болчиход байгаа байхгүй юу? Тэ?